Чи яаж чадаж байна? Зүгээр намайг тайв. Оо, хичээндээ ирчихсэн үү? Тий. Уйлчихсан юм чинь үү? Үгүй. Уйлчихсан. Уйлаагүй. Юу гэсэн үг юм бэ? Наад хувцас хунар мунар чинь тоос шороо мороо болчихсон. Яасан их чинь дүү? Яахачгүй. За, эгчдээ өмнө чи яачихсан юм? Тэмүүлэнтэй жаахан муудалцаад. Аа? Найз үнд чинь үү? Наад газар мацар чинь алгадчихсан юм уу? Яг ч алгадаагүй. Та хоёр одоо хэзээ хүүхдүүд болоод ингэж байгаа. Аа? Үдийн харж байгаанаас алив яа тэр Тэмүүлэнтэй ч уулзъя. Үгүй ээ. Яг үнэндээ миний буруу байсан юм аа. Тэглээж би Тэмүүлэнгийн уурыг хүргэчихсэн. Уурандаа л ийм болчихсон юм аа. Өмнө нь бол ингэж мөнгөж байгаагүй. Юу, өмнө нь ингэж байгаагүй. Та хоёр хэзээ хүүхдүүд болоод эгч чинь дүү ийм юм яриад байгаа юм бэ? Үгүй тэглээч наа чи уурандаа ийм байсан ч гэсэн наа чи хүчирхийлэл штэ эгч чинь дүү. Хүн чинь хэл амаар учраа олон нөхөөс ийм харж охноос ийм юм байж болохгүй штэ. Алив явъя. Үгүй аа. Миний дүү сонсож. Та хоёр муудсан ч бай, сайнцсан ч бай, чамд уурласан ч бай, чиний буруу ч байсан зөв ч байсан хэн ч хэндээ гар хүрч болохгүй. Та хоёр ийм жоохноосоо ялангуяа тэр хүүхэд чинь ч гэсэн одоо ийм жоохноосоо тэгэж болохгүй. Энийг ойлгох хэрэгтэй, ойлгосноо? Энэ чинь хүчирхийлэл байхгүй да миний дүү. За л явъя. За баярлалаа. Миний найз найздаа ярьж байгаад ирэхгүй. Үгүй чи чинь тэгээ залгаад утсаа авахгүй чат бичээд хариу өгөхгүй. Ердөөсөө чат мата харахгүй. Харин яг тэгнэ, манай хүүхдүүд ч утас аваад ийш тийшээ. Заримдаа бодийг нь хөдөлгөөлөх шүү дээ. Үгүй тэгээ тэр чинь нэг хариулж чаддаг хүүхдийн нэг өөрөө хараад хариулж штэ. Тэгээ чамд ч бүр ямар ч хариу өгөхгүй байхаар чинь өөрөө ирж иж барьж авлаа штэ. Харин тийм тийм. Нөгөө найз нөгөө мартсанаас манайд одоо нөгөө 6 цагаас шавжны ор цацах юм шүү дээ. Нэрээ болоогүй штэ. Тэгээд зүгээрээ зүгээр найз нь тэрний өмнө амжиж штэ. Тэг чи өөрөө хүүхдүүдтэйгээ яах юм? Би тэднийг жижиг өрөөндөө л орчих юм. Юу тэгээ нөгөө бас юу яах юм. Миний найз ойлгохоор нөгөө манай хүн нөгөө ойрд одоо ажил нь бүтэхгүй байгаа юм уу яагаад байгаа. Айгүй стресстэй ууртай орж ирээд байгаа. Чамайг орж ирэхэд бас нэг ууртай ааштай хүн ороод ирэхлээс сонин юм болоо гэж бодлоо. За яах вэ? Найз нь нөхрөө ирэхээс өмнө гарч штэ. Найз нь ганц гол зорилготой ирсэн. Чимгээ чинь төрчихсөн. Өө тийм үү, яасан хөөрхий. Хүүтэй болсон. Урьд төрсөн. Тэгээ би чамд энийг хэлэх гээд ердөөс залгаад утсаа авахгүй маа чи чинь гол нь. Найз нараас дууцсан ёстой анзаарсангүй. Тэг ямар хөөрхий юм бэ? Тэгээд юу ах гээд найз нь гол нь нөгөө бөөндөө нийлээд эргээгээд маргааш ирэх юм. Тэгээ өнөөдөр бөөндөө нөгөө мөнгөө цуглуулад юмнуудаа авах гээд гол нь найз нь өнөөдөр тэр юмнуудаа авах гээд байхгүй юу? Аа зөв тэгэн штэ тийм. Юу хүний хэд үү найз? 300 цуглуулж байгаа. Бүгд нь нийлээд нэг тэрэг мэрэг аваад өгчэй гэж ярьсан. За 300. Одоо тийм ээ? Аа. Юу яах вэ найз нь ийш нөхөртэйгөө утсаар яриад байгаа найз нь. Банкныхаа карт юм өх болоог болчиход. Хүй бид хоёр сая арай ярьлаа л да. Бид хоёр энэ тусдаа эргэчихье гээд мөнгө төгрөгөөр. Яг бид хоёр тусдаа л эргэчихье гэж ярьчлаа сая. Өнөөдөр нь та мөнгө цуглуулад юм аваад маргааш эргэчих юм уу? Найз нь угаасаа маргааш амжихгүй мэн бас. За тэр нь ч яг уу гол нь чи тэгчдэг юм чи. Цаадах чинь тэгэл одоо туршлагатай ээжээс зөвлөгөө авна гэд шинэ ээж би ч одоо юу юугаа чадахгүй нэгэд байгаа. Чи ядаж хамт очиж уулзчих л та. Тэгээ бөөндөө нэг сайхан гаръя л та. Оо цаа ч ёстой яг тэгж байгаа тий. Найз нар ёстой чадахгүй л юм да. Найз нь ёстой амжихгүй байгаа таа. Юу яа? Найз нь өөрөө цаадахтай чи өөрөө холбогдоод утсаар зөвлөгөө мөвлөгөө асуух юм юмд нь хариулчих. Тийх үү? Чи яг утрахгүй л юм. За тэр одоо яах вэ? Дараа 7 хоногт ядаж бөөндөө нэг хамт гаръя л та. Ойрд ердөөсөө уулзсангүй бөөндөө. Найз нь ёстой амжихгүй. Ёстой амжихгүй. Юу ч одоо найз нь одоо гэрт суугаад одоо хэдэн жил болж байгаа юм би. Хүн чинь ерөөсөө гарч орох юм ороо гэж ерөөсөө бодохоо больчихдог юм биш үү ерөөсөө ингээл надаа энэ маань ч өөр аюу амар тайван юм шиг. Тэгээ юу найз нь одоо гарч оръё гэсэн чинь одоо нүүр ам амд түрхэж мөрхөж бодох юм байх. Авч амжихгүй юм чи яах юм? Байхгүй. Тэгж байгаа л болъё дараа 7 хоногт ёстой найз нь амжихгүй. Тэрний дараа л одоо ярьж байгаа юм гэсэн шүү дээ. Тэр хүн юм болчих байх гэж байх юм. Чи ч одоо оюутан ангид одоо манай хамгийн л ганган хамгийн л одоо царайлаг нүүр мүрээ буддаг охин юм сте. Тий, за тэр яах вэ? Юу вэ? Дараа тэгж байгаа тойлоо. Найз чам гаргаад өгье. Миний найз ийшээ сууж байгаа. Найз нь чамайг ойлгоол. Гэхдээ чи найздаа яг үнэнгээ хэлж. Цаадах чинь чамайг зодож нүдэд юм биш үү? Үгүй. Манай хүн чинь ёстой зодож нүддэггүй. Ёстой тэр тал дээр ганц авууштай чанартай. Найз нь одоо хүүхдүүдтэйгээ нөхөртэйгөө сайхан дутагдаж гачигдах юмгүй сайхан л амьдарч байна. Манай хүн бол ёстой тийм хүчирхийлэл ёстой хол. Найз ёстой зүгээр тийм байхгүй. Үгүй чи тэгэхдээ хүчирхийлэл байгаа хүнээс ямар ялгаа юм. За яг чамд одоо өөрийн гэсэн орон байр идэж уухаар дутагдаж гачигдахгүй сайхан л амьдарч байгаа юм чинь. Гэхдээ чамд өөрийн гэсэн юм юу байгаа юм бэ? Чамд өөрийн гэсэн нэг ч төгрөг захиран зарцуулах эрх мэдэл алга. Чамд чи хамгийн сүүлд хэзээ будаг авсан өөртөө? Чи өөртөө хэзээ хамгийн сүүлд цаг зарцуулж ингэж гарсан бэ? Чи хүчирхийлэлд байгаа эмэгтэй хүнээс ямар ялгаа юм бэ? Наа чи өрдөөсөө л миний найз үл хайхрах хүчирхийлэл хийдэн штэ. Чи миний мэдэхийн сүүлийн хэдэн жил яг ийм байж байна. Найз нь чамд яаж туслах вэ яг?